За, сайн байцгаана уу? Заяа байна. Шинэ влогоор уулзаж байна. Энэ удаагийн влог дээр болохоор 4 сард би сүүлд видео хийсэн байхаа. 4 сараас хойш одоо 6 сарын бараг төгсгөл болж байна. Ер нь 2 3 сардаа нэг видео хийдэг болчхоод байна. Тэгээ сүүлийн 2 сард тийм онцгой сонирхолтой юм нэг их болсонгүй. 6 сард амралтаа аваад одоо амралт маань үргэлжлээд явж байгаа. Тэгээ амралтаараа бас тийм ч аймар онцын юм хийгээгүй. Гэхдээ ийш тийшээ явж ядарснаас бараг гэртээ эсвэл агартаа очиод амарсан нь бараг амралт болоод байгаа юм шиг санагдаад байгаа. Гэхдээ яг үлдсэн одоо нэг 5 за апплоад руу оруулбал 7 хоног үлдсэн байгаа учраас 7 хоногоо жоохон үр бүтээлтэй хөгжилтэй өнгөрүүлэхийг хүсэж байгаа. Тэгээд амрахаараа илүү их влог хийгээл илүү их аймар бүтээлч байх юм болов уу гэсэн чинь яг л зүгээр л яг амарч байна. <laughs> Амралтыг бол зүгээр яг амралтаар нь л өнгөрүүлж гин. Тэгээд яг энэ нь ч гэсэн бас зүгээр юм болов уу гэж бодсон. За, тэгээд өнөөдрийн влогтоо оръё. Тэгээ маш их идсэн, ер нь юм идэхээр л гаргаж ирж влог хийдэг юм шиг байна. Маш их идсэн юмнууд байна даа. Тэгэхээр what I eat гэдэг бараг влог болчихж байгаа юм болов уу? Гэхдээ сая ийш тийшээ явж ядарч ирснээс гээд аймар хөгшин хүн шиг юм ярьчлаа. Ийш тийш явбал явмаар л байсан. Гэхдээ яг боломж нь гарсангүй. Амралтаа яг аймар төлөвлөж байгаад аваагүй болохоор зэрэг хүмүүс амарч таарсангүй, жоохон хүмүүс завгүй байж таарлаа. Тэгээ 4 сард би айгүй завгүй байснаас хойш хоолундаа зохицуулаад, нойр хоолоо сайн зохицуулаад ирсэн чинь миний батганууд багасаад одоо тэгээ жингээ хасах гэж одооноос л үзэж байгаа тэр нэг дасгал хийж байгаа энэ тэр бичлэг орчихсон байгаа энэ влогон дээр. Гэхдээ тэр бол шал худлаа болсон. Тэгээд одооноос л нэг жоохон жин хасах гээд арай нэг жоохон дэглэмтэй маягийн болж ирж байгаа. Тэгээ жингээ хасахгүй бол яг би өмнөх жилийн бичлэгээ үзсэн чинь 58 кг байсан байна лээ. Одоо яг бараг 68, 67 болоод байсан. Тэгээд нэг 2 3 хоног барихад л 66 мургаа руу ороод ирдэг юм байна. Тэгэхээр яг яалтчгүй хооллолтой холбоотой. Тэгээ би орой бас юм идэх гээд байдаг. Өлсгөл юм бол шууд юм идэх гээд байдаг. Тэгээ тэрийгээ жоохон багасгаад гурил будаагаа хасаад яг явж байгаа. Гэхдээ аймар хатуу diet бол бариагүй. Одоо хөдөлгөөн нэмэх дутуу үлдсэн. Тэрэн дээр ямар нэг юмд явсан дээр юм билээ. Яг гэртээ дасгал хийнэ гэх юм бол нэг дээд л нь 30 минут. Тэгээ intense дасгал хийх юм бол амьсгаадаад эсвэл би нөө жингээсээ илүү таргалцсан болохоор ч юм уу амьсгаадаад бүр чадахгүй байлээ. Тэгэхээр нэг дасгалын юмд явъя гэж бодож байгаа. Hot yoga, hot spin тэр ч юм уу тиймэрхүү юмд явъя гэж бодож байна. Тиймэрхүү төлөвлөгөөтэй. Тэгээ хүссэн үедээ влог хийдэг намайг хүлээж үздэг хүмүүс бас байдаг юм билээ. Тэр хүмүүстээ баярлалаа. Ер нь бол влог хийгээ зогсоохгүй байх. Гэхдээ дунд нь гарах зайгаа болвол их ойр ойрхон оруулна гэж би өмнөх видеонуудаар ярьж байсан ч гэсэн худлаа юм шиг байна өө. Ер нь бол цаг зав, тэгээ дээрэс нь бас видеогоо хиймээр байна уу, хийхгүй хиймээргүй байна уу, тэр мөрөн дээр хамаарч л хийх гээд байна. Яг инфлюенсер хүн болох юм бол яг арай өөрөө ч магадгүй. Одоохондоо бол яг тийм видеон дээр commit болж чадахгүй байна өө. За, ямар ч гэсэн өнөөдрийнхөө влог руу оръё. Влогон дээр олигтой олон бичлэг байхгүй болохоор энд тэндээс орсон янз бүрийн бичлэг байгаа болохоор интрогоо жоохон удаан хийчлээ. Okay, let's get started. Тэгээ өдрийн цагаар хэдэн цаг унтаад босоод ирсэн үү царай. Өчигдөр оройд ч унтсан болохоор өглөө айгүй харин хаа явж цоглог байсан. Өглөө хичээлээ ороод өдөр онлайн орчоод тэгээд сайхан унтчхаад босоод ирлээ. Сая хөлсний зах орж жоохон гоё дуртай жимсээ авсан. Одоо нэг юу гэдэг лээ? Юу лээ? Oatmeal билүү? Жимстэй oatmeal хийх гэж үзгээл зогсож байна. Заавал чанж манж идэх боломжгүй ч юм уу тий. За, жоохон эстетик юм тавих гээд үзчихье бас. Гоё гүцэлцэг авсных. So, time to eat this beautiful thing. Гоё гэрэл тусахгүй тий. Яг уу, яг уу, яг уу, яг уу. Тараг нь гоё өтгөн Грек йогурт шиг тараг байсан бол бүр гоё юм байна. How about you showering with your mom? Аа, яаж үзэр. Зүгээр энэ 50 зүгээр хан нөө зогтох гэж зүгээр. Лээ олчих, садаа олчих. Нара. So pretty. Mm. I need to go. Yeah. How many different types of meat are there? I know. Chicken, beef. Beef, bacon. Okay. Covering all the needs of a Mongolian. Өндөр уншиж байгаа юм байл шүү. Манай хоёр. Тийм. Тэгээ хөрхөө тэр уншиж хөөрхөн хүмүүс. Амар хөөрхөн байсан. Тэгээ ямар ч байсан бас их амжилттай. Season 4-ийг бол бас даацтай дуусгалаа. За. За, би чизтэй хулуутай тийм хулууны зутан биш, хулууны хучмал хийсэн. Энэ нөгөө нэг дандаа ийм хучмал хийгээл дандаа ингэж уг нь яагаад байгаа шиг ийм юм хийхээр л видео хийж таарч тийм. Бусад үед нь жоохон boring хоол хийх юм бол камер асгахаа мартчих. But this is so good. Чизэнд аягүй дуртай болохоор чиз л хийчих юм бол. Тэгээ хөл булчин хэсгээрээ илүү махлаг тарган болохоор тэр хэсэгтээ сайн төрлийн дасгал хийхээр ер нь бол шатаар дээш доошоо гарах юм бол аягүй сайн гэж хэлдэг байхгүй. Тэгээд орцондоо явж үз гэсэн чинь жоохон эвгүй юм байна. Тийм, манай орц тийм аймар биш л дээ. Гэтэл нэг тийм гэнэт ингээ хүн гараад ирэхгүй дуу сонсож байгаа болохоор тэрнээсээ цочиж мочоод хамаг үзчихсэн юм шиг байгаа бодож байна. Тэгтэл тах. Тэгээ сая гарч нэг үзэх гэсэн чинь бас уг нь. Үйлээ ингээл гаргачих үлээ. За, задлаарай. Туршлага нь. Oh, nice. Уулаад үзье. Жолооч молооч хүмүүс ирж. Дөрвөн гэл, хоёр бундан, нэг цэцэг. All right, and this is how we're going to do it. Okay, now the objectives of this is to create a shared resource. Okay. Oh, okay, good, excellent. All right. Teenagers drink. Нөгөө намайг гоё. We took it to relatives in southern country to meet David. But it tastes like And that was a heavy Usual. I can't find the word. And It does then on not Thursday taste like back alcohol. to the airport. That's why you drink it when you're a child. So Danny's not cooking for sure. He eats at Terrace. I could. За, тэгээд бичлэгийг минь үзсэнд баярлалаа. Дараагийн влог хүртэл түр баяртай..